Сайн байцгаана үзэгчдээ, парламент телевизийн байр суурь ярилцлагын нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн манай зочноор боловсрол судлалын магистр, Монгол улсын зөвлөх хил засалч багш Энх Туяа оролцож байна. Сайн байна уу танд энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр бидний ярилцах сэдэв бол их хэлний дархлаа ба соёл сэдвээр хоёулаа ярилцах байгаа. За хамгийн ихний асуулт бол их хэлний дархлаа гэж юу нь яг юу байд юм бэ? Та тэр талаар дэлгэрэнгүй ярихгүй юу? За баярлалаа. Их хэлний дархлаа гэдэг нь нийгмийн бүх төвшөндөх хэлний хэрэглээг өргөжүүлэх, шинэ нөхцөл байдалд ч гэсэн зохицон хөгжүүлэх чадварыг хэлдэг байгаа. Их хэлний дархлааг юу нь хэрэгжүүлэх арга зам нь юу байд юм бэ? За ямар арга замууд байна гэхээр их хэлний хэрэглээний хүрээ, чанартай хэрэглээ, хандлагын харилцааны үнц нь, төрийн бодлогын дэмжлэг, дижитал одоо орчин үед бол дижитал оршихуй зэрэг хэрэглээний арга замууд байгаа. Өнөөгийн нөхцөл байдал манай оронд юу нь ямар байгаа юм болоо? Монгол албан ёсны хэл нь хоёр хэлтэй байгаа. Уурчин кирилл бичгээс авсан. Төрөөс энэ хоёр бичигт бодлогыг чадвараад дэмжиж байгаа. Эерэг тал нь болохоор сургууль, хэвлэл, мэдээлэл, төрийн захиргаанд монгол хэл илүү давмгай байдаг. Сайн талтай. Гэвч сөрөг тал байгаа. Ямар сөрөг талууд байна гэхээр одоо энэ даяарчлалтай холбоотойгоор англи хэл төлхөө манай харийн хэл төлхөө орж ирсэн. Түүний нөлөө ихсэн залуус илүү өөрийнхөө үг хэллэг 1-2 үг англи хэлээр хэлэх мөн хотчил дижитал энэ техник технологийн орчинд Монгол контент зүүн байгаа зэрэг сөрөг талууд ажиглагдаад байгаамаа. Манай улсад юу нь яагаад их хэлний дархлаа хэрэгтэй юм бэ? Бид нар ч уг нь те энэ их сайхан монгол хэлээ аялгау сайхан монгол хэл гэж яригддаг штэ. Энийг яг бид нар ямар арга замаар хэрэгжүүлээ? Дээрээс нь яагаад манай улсад энэ их хэлний дархлаа гэдэг хамгийн чухал хэрэгтэй байгаа юм бэ? Яагаад вэ гэхээр энэ дархлаа гэдэг нь Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагад бүртгэгдснээр нөгөө талаар монгол хэлний дархлаа буюу монгол хэл маань бас өвлөгдсөн гэсэн үг. Үндэсний соёл болж хэрвээ хэл устдал төр улс үндэстэн мөнх аюултай. Энэ нь үндэсний аюулгүй байдалд нөлөөлдөг. Бас түүгээр зөксөн хэлээр дамжаад соёлын залгамж холбоо алдагддаг. Боловсрол болоо шинжлэх ухаан, технологийн мэдлэгийн их хэл дээр хүртээмж бага, их хэлний үнц нь багасаад байна гэсэн үг. Ийм аюул сөрөг нөлөөтэй байна. Мөн түүгээр барахгүй хэрэглээний талбар хязгаарлагдмал болох. Одоо төлхөө монголчууд ялангуяа залуусууд төлхөө англи хэлээр ярих гэж оролдог. Өөр хэлээр ярилцах, хоорондоо мессеж, технологи орчиндоо тэр харийн хэлийг оруулах ийм хязгаарлагдмал орчин үүсэж байгаа. Түүгээр барахгүй бизнесийн орчин, хувийн хөвшмөлд гадаад хэл дамгаалах явдлууд бас байгаад байгаа. Энэ нь юутай холбоо үүсгэж байна вэ гэхээр хэл зүүн дүрм, үг хэлний стандартын мөрдөлт алдагдаад байгаа. За энэ эцэст юунд төрөх вэ гэхээр хэлний соёлын дороотолт хүрэх аюулд үүсээд байгаамаа. Их хэлний бодлого хэрэгжүүлэх ер нь төрөөс ямар бодлого хэрэгжүүлж энэ хэлээ бид нэр цаашид авч үлдэх ёстой гэж таны хувьд, мэргэжлийн хүний хувьд үздэг вэ? За энд бол ерөөсөө Монгол хүн бүр албан байгууллагт бүрт ноогдох үүрэг гэж байна. Жишээлбэл төрөлх хэлээр зөв ярихын тулд хамгийн анхдагч орчин бол гэр бүлийн орчин, дараа нь сургууль, дараа нь төрийн бодлого, мөн бизнес, хувийн хвшлийн байгууллагууд, энэ телевиз, зурагт, ном, сонин хэвлэлийн байгууллагад хувийн хвшлийнхэн контент бүтээгчид, технологийн орчинд энэ бүх үүрэг бол хамааралтай байгаамаа.
эхлэлний дархлаа ер нь цахим орчинд ер нь ямар байна? Цахим орчинд бол тэр алдагдаад байгаа бол маш их эхлэлний дархлаа суларч байгаа. Яагаад гэвэл ялангуяа залуус гадаад харийн үг хэллэх тэр битэл бүхэл бүтэн өгүүлбэрээ хэрэглэх нэгдүгээрт хоёрдугаарт орчинд ямар орчинд байна гэхээр би нэг жишээ татъя гэж бодож байна. Би жилд нэг удаа ямар ч гэсэн Канад яваад байдаг. Тэгээ Канад тэр орны бодлого бол өөрсдөө англи, франц хэлтэй ирнээсээ хятад таун буюу Чайна таун буюу хятад хороолон босгоцсон байна. Тэгээ тэр нь бүр ингээд хятадын тийм сүм мөмийн нэг бөмбөрцөг энтрийн дурагта дэнлүү энтрийн зурагта ороход бол хятадын худалдагчтай хятадын орчин бүрдсэн анх эхлээд очиход тэр таунаар сонирхож ороход эхлээд хятадууд өндөр настай хятадууд маш чанга дуугаа яриад исэн. Тэгээ хоёр дахь очлолтоор Канадад очисон чинь намгүм. Тэгээд би энэ нөгөө яриад исэн хятадууд тайччваа гэсэн чинь тэр Канадын бодлогоор эвтэхнэр орчны үгүй болгодог. Тэр хятадуудын суугаад исэн урт сандлыг алга болгоцсон. Сандал байхгүй болохоор нөгөөдөл чинь тэнд цуглахаа болсон. Тэгээд тэнд байгаа хятад худалдагчтай хятад юмс зарж байгаа боловч бүгд англиар бичигдсэн байсан. Ингэж төр цаанаасаа алсуура орчноо ингэж их хилээ хамгаалдаг юм байна гэж би харж маш их гоё юм байна гэж харж ирсэн. Манай орчинд болохоор өөртөө бид даяарчлалын орчинд бол монголчууд байна, залуус маань дэлхийн төв бүрд улс орон бүрд ажиллаж амьдарч байна. За тэр хүмүүсийг орхиё. Монголдо амьдарч байгаа хэрнээсээ бидний гадуур гудамжаар явж байгаа нэр хаяг, шошгууд бүгд янз бүрийн хэлээр бичсэн. Монголоор бичсэн нь хүртэл алдаатай байгаад байгаа. Тэгэхээр ийм холион бантан маань эцсийн эцэст бид нар хооч үедээ ямар юм өв соёлоо үлдээх юм бэ? Хэлээр дамжиж бид нар соёл ёс заншил маань байдаг. Сайн байна уу та гэж сайхан хүний нүдрээр баярлалаа, талархлаа. Манай өнөөдрийн нэвтрүүлэг Алтан туяа маань үнэхээр гоё бүсгүй байна гэд хэлж байгаа чинь би нүрээрээ хэлж байгаа биеийн төрхөөрөө өөрийнхөө ёс заншлыг, хүндэтгэлийг агуулад байдаг. Тэгэхээр энэ орчин их нөлөөтэй байна. Тэгээд дээрээс нь техник, технологи хөгжсөнтэй холбоотойгоор янз бүрийн нэр томьёонууд гадаа орж ирж болно. Хэрэглэхийн яг тэр нэр томьёогоор нь хэрэглээд дандаа тэрнийг болж өгвөл монгол нэршилтэй байвал зүгээр байгаа даамаа. Тийм. Ер нь хэллэн дээр залуусын хандлага ер нь ямар хөө байгаа юм болоо? Бид нар одоо англи хэл сурж гин, солонгос хэл сурж гин, харь хэл сурж гин гэд хоорондоо ярилцахтаа хүртэл энэ их хэллэнийхаа дархлааг сулруулж гадаад үгээр харилцдаг болоод байгаа шүү дээ. Та энэ талаар ярихгүй юу? За тэгээ баярлалаа. Үнэхээр манай залуус маань одоо энэ дайрчлалтай холбоотойгоор их гоё боловсралтай болж байгаа, маш мэдлэгтэй, мэдээлэл бидний үеэс илүү мэдээлэл их ирж байгаа. Гэлээ гэхдээ бид нар хэрвээ их хэлээ орхиод, их хэлээрээ бардамнах, их хэлээрээ зөв бичих, ярих, аялгаа, их хэлнийхээ дуудлага, аялгаа зөв байлгахгүй бол бидний соёлын үнэлэмж хэрэгцээ нэмэгдүүлж урамшуул тэр залуусуудыг урамшуулж байхгүй бол одоо их хэл минь алдагдаад байгаа. Их хэллээрээ бардамхын оронд харь хэлээр ярих жишээ нь. Тэгэхээр энийг яаж өөрчлөх вэ гэхээр сургуулийн орчинд ч бай, байгууллагын орчинд ч бай болж өгвөл төрлөх хэлээр үгийн баялгаа, үгийн нөөцөө нэмэгдүүлж ярих нь зайлшгүй хэрэгцээтэй болоод байгаамаа. Их хэлний дархлааг хамгаалах ач холбогдлын талаар та ярихгүй юу? За дархлааг ямар орчинд хамгаалах вэ гэхээр нэгдүгээрт гэр бүлийн орчинд. За гэр бүлийн орчинд гэр бүл дотроо илгэсэг хоорондоо яриа маш их хоорондоо харилцдаг, маш их хоорондоо ярьдаг, зурагтаа
үзэхээсээ илүү гар утсаараа оролдохоос илүү хоорондоо амьд харилцаатай гэр бүлийн хүүхдүүд илүү сурлах сайтай, илүү нээлттэй, илүү тийм өөрийнхөө төрлөх эх орноороо төрлөх хэлээр бахархсан тийм хүүхдүүд өсч болж байгаа. Үүний нэг жишээ нь бол би Ихтэй сургуулиудын эрдэм шинжилгээний баг хуралд оролцоход нэг Япон эрдэмтэн манай Монголд илтгэл тавьсан. Тэгээд тэр Япон эрдэмтэн илтгэл тавихдаа бид нар бол ингээд юм хараа PowerPoint дээр тавьчаал хараад тэр шууд нэг цаастаа гарч ирэл тэр сууж байгаа хүмүүстэй харьцаад эхэлсэн. Тэгээд тэр юу гэж асуусан бэ гэхээр олон нийтээс ямар хүмүүсийн оюутнууд сураад байна? Ямар орчин бүрдээ сураад байна гэж асуусан. Янз бүрийн хариултууд өгсөн л дөө. Тэгээд тэр Япон эрдэмтэн энэ сураад байгаа оюутнуудын гэрээр очисон гэж байгаа. Тэгсэн чинь гэр бүл дотроо хоорондоо амьд харилцаатай, хоорондоо хамтаараа зугаалганд явдаг, амарч чаддаг аав ээж ах дүү нарын хоорондын эвсэг харьцаатай тийм гэр бүлийн хүүхдүүд улам мундаг сураад исэн гэд ярьжсэн. Тэгэхээр энэ бол маш их жижиг хэрнээсээ маш том асуудал болоод байгаа. Тэгээ миний нөхцөлд ч гэсэн чи яагаад даалгавраа хийгээгүй ирсэн бэ гэд тэгсэн чинь манай ээж уцаараа л оролдоод исэн шүү дээ гэж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг ерөөсөө амьд харилцаа алга болчиход байгаа. Тэр амьд харилцаа алга болно гэдэг маань хэл устдаад байх. Энэ л айжмаар хэл суларсаар устдаж үндэсний аюулгүй байдлын түвшин төрөх явдал болоод байгаа. Тэр үедээ би уншижсэн эрдэмтэд 800 гаруй манай төрийн хууль тогтоомжинд их хэлээ хамгаалах талаар нэг ч үг өгүүлбэр байхгүй байна гэж харамсалтай байна гэж ярьж байгааг би сонсч байсан. Энэ бол маш эмгэнэлтэй явдал байгаа. Хоёрдугаарт энэ дархлааг сайжруулахын тулд байгууллагын орчинд за одоо бид нар дотоод харилцаанд аль болох хайр үг хэрэглэхгүй байх хэдийгээр бид нар энэ дижитал орчин бүх юм маань ийм хэрэгжилж байгаа ч гэсэн энэ нэршлүүдийг аль болохоор монгол хэлээр нэршүүлэх хоорондоо та нар маш төгс англи хэлтэй, орос хэлтэй, япон хэлтэй байж болно. Төгс байх тусмаа тэр харь хэлний үгийг бусад хэлэнд оруулдаг юм билээ. Одоо бас нэг жишээ тавьсан. Татэ манай хүүхдүүд 20 гаруй жил Канадад амьдарч байгаа хоёр охин маань. Тэгээд би хоёр охинтой их санаа зовдөг л да монгол хэлээ мартахгүй, үс солио мартахгүй гэдэг их санаа зовдөг. Тэгээд тэд нар Монголд ирээд тэнд бол англиар, францаар яриад маш сайхан л яриад ах шиг байдаг. Энд ирээд за одоо энэ манай монгол хүүхдүүд чинь англи үг оруулж яриад ингээл юу илээ гээл монгол хэлээ мэдэхгүй ингээд орчуулах гад ч байгаа юм шиг тэгээд байдаг. Тэгэхээр одоо энэ 20 гаруй жил болсон хүүхдүүд маань тэгэх болов гэд би багш үнийхээ хувьд бас санаа зовоод исэн чинь нэг ч англи үг хэрэглээгүй ярьсан. Тэгээ би октоудаараа бахархсан. Энэ бол октоудаас гадна тэр Канадын төрийн бодлого айхтар байна. Тэр ерөөсөө айжмаар хүмүүсийг нийгмээр нь хүмүүжүүлээд идэг. Тэгэхээр тэд нар өөрсдөө тэр оронд амьдарч байгаа болохоор өөрийнхөө хэл ёслыг, хэл соёлыг шүтдэг, бахархдаг тийм орчинд байгаа болохоор энд ирэхээр тэр гадны хэлээр ярихгүй байна. Энэ мундаг. Одоо бид нар ингээд тэд нар нэг ч хүн байхгүй, нэг ч машин яваагүй хад манай зээх гарцсан дээр зогсоод байгаа байхгүй. Тэр чинь нийгмээр нь хүмүүжүүлээд байна. Гэхдээ боловсрол, соёлын хувьд аль алинд нь сайн тал байдаг, муу тал байдаг юм билээ. Эхлэлний дархлаа ерөн суларсныг яг юунаас ер нь анзаарч болох юм бэ бид нар? Энэ юунаас анзаарах би сая яриад байгаа тэр нөө их хэлэн тарийн үг оруулахгүй байх, үгийн нөөц баялаг маш муу ах. Нэг одоо морь янзгаах гэдгийг л маш олон хэлээр хэлдэг. Миний гаргасан номнууд дээр байдаг. 26 янзаар хэлж болдог. Энэ эднэрийг шинэ үгийн товч хэрэглэх, монгол хэлээрээ шүлэг яруу тод унших, хэлц үг ашиглах. Хэлц үг ашиглах бол нэлээд хэлний боловсралтай, соёлтой тийм хүмүүс хэлц үг их ашигладаг. Энэ бол цаана ёж
утга санаагч илэрхийлдэг байгаа. Тэгэхээр энэ алдагдаад байгаа. Эцэг эхчүүд багшийн зүгээс ер нь ямар үйлдэл юу хийснээр те энэ их хэлний дархлааг хамгаалж үлдэж чадах вэ? Та энэ талаар ярихгүй юу? За эцэг эхчүүд хамгийн нэгдүгээр хүүхдтэйгээ харилцах хэрэгтэй. За харилцахдаа яаж харилцах вэ? Харилцаанаас харилцаа үүсдэг. Харилцаанаас хандлага үүсдэг. За тэгэхээр хамгийн түрүүнд эхлээд та одоо ингээд над руу даандаа ингээд нүдэрээ харсараа харж ярьж байна. Манай монгол хүүхдүүдийн нэг сул тал нь хүний нүд рүү харж ярьдаггүй. Нэг энэ хинээс үүдэлтэй биднээс Ахмад үеэс яагаад гэвэл Монгол Канадын жишээн дээр Канадад болохоор хүүхдийг их хүндэлдэг. Хүүхдээ ерөөсөө хүүхдтэй ярихдаа ингээ ажиллаж яг насан турш байгаа үнэтэй ярьж байгаа юм шиг яриад идэг. Тэгээд бид нар аль болохоор хүүхдтэй ярихаа зогсож ярьдаггүй юм билээ. Суугаад босч ярьдаг. Хүүхэд нь буруу юм ялангуяа хийх юм бол бүр ээжүүд нь суужгаад ингэж харьцаа дороос дээшээ харьцдаг. Энэ бол жоохон юм шиг өчүүхэн юм шиг болж энэ асар их нөлөөтэй. Өөрөөр хэлбэл бид нар хааны хүсгийг гэвэл өөрөө доор суужгаад дээшээ харж хүндэлж харьцна. Харс боол өсгийг хийх юм бол дээрээс харьцах нь шүү дээ. Энэ жоохон биеийн өөрөөр хэлбэл энэ биеийн хүний хэл яриаг нийт хүмүүс бодохдоо биеийн хилэмж нь 60%. Үгийн хилэмж нь 10%. Дууны өнгө, дохио зангаач нь үлдсэн хувь нь байдаг. Тэгэхээр бид нар хэл яриа маш бага хувийг эзэлж байгаа. Тэгэхээр энэ үнэхээр батлагдсан. Би өөрөө англи хэл мэддэггүй л дээ. Ингээл Канада явахдаа хүний биеийн хилэмж уншаад за энэ надад тусалчих юм шиг байна гэд очихоор үнэхээр тусалдаг. Гэх мэтчлэнгээр биеийн хилэмж бол маш чухал юм байлээ. Хүүхэд ярихгүй байна гэдэг. Ярихгүй байсан ч гэсэн тэр хүүхэд биеийн хилэмжээрээ үгүй тийм эсвэл нүүрний урьдлаар Монголын боловсролт бас нэг дутагдаад байгаа юм бол сэтгэл хөдлөл буюу мэдрэмжийн асуудал байгаа да. Миний энэ гаргасан номон дээр жишээлбэл 61 мэдрэмжийн өгтэй хүүхд танилцах юм. Одоо манай хүүхдүүд монголоор ярихаараа сэтгэл хөдлөл нүүрний хувирал мэдрэмж бага яриад байгаа. Сэтгүүлчид та нар бол өөрлөлтөө ингээд арай өөр ингээд илэрэл сайтай. Тэгсэн чинь би одоо энд 20 гаруй жил болчиход эдгээр яагаад эдний юм гоё өв соёлыг авдаггүй болоо гэж гайхаад байсан чинь хоорондоо англиараа ярьсан чинь яг л бүх юм байна. Бие авч явж байгаа байдал энэ төр. Тэгэхээр биеийн хилэмж их чухал шүү. Таны хүүхд ярихгүй байж болно. Таны хүүхд биеийн хилэмжээр дохио зангаагаар танд хариу үйлдэл үзүүлж байгаа бол тантай харьцаж байгаа хэлбэр. Одоо дөнгөж хилд орж байгаа хүүхдүүдийг ингээ анзаараад байхад эцэг эхчүүд нь гэртээ их зөв тавиал өгчдөг тий. Хүүхдүүд Монгол хүүхдүүд хилд орохдоо аава гэдгийг дайди гэдэг ч юм уу тий, ээжи гэдгийг мами гэдэг ч юм уу ингээд их хэлний дархлаа чинь дөнгөж энэ бага наснаасаа дөнгөж хилд орохдоо ер нь алдагдаад байгаа штэ. Энэ дээр ер нь бид нар эцэг эхчүүд ямар арга хэмжээ авах хэрэгтэй юм болоо. Дээрээс нь зарим эцэг эхчүүдийн зүгээс бол манай улсын тэр хүүхдүүдийн анхаарлыг татах тэр монгол контент маш бага байна гэдэг л та. За баярлалаа. Яг үнэн зөвхтэй асуудлыг хөндөж хэллээ. Үнэхээр энэ монгол контент бага байгаа шалтгаалж байгаа нэгдүгээрт. Хоёрдугаар тэр монгол контент бага байгаагаас шалтгаалаад англи кино, хүүхдийн кино их үзүүлээд байдаг. За тэрийг эцэг эхчүүд андуурдаг. Манай хүүхд англиар яриад байна. Өөртөө ч нэг ярилцлага хийж хахад манай хүүхдүүд англиар ярьдаг, англиар сэтгээд идэг. Англиар үнэхээр тэр тухайн англиар ч юм уу японоор тухайн орныхаа хэлээр сэтгэж байгаа ярьж байгаа бол энэ бол болно. Сэтгээгүй зүгээр олон тэр контентууд нь мэдээж мэрэгжлийн төвшөнд манай орныхоос илүү хөгжилтэй байдаг. Гоё байдаг, үзэмжтэй байдаг, тод байдаг, нэг үгийг олон дахин хэрэгэлдэг. Энэ
талаасаа болоод ерөөсөө хүүхэд ярихдаа дуурайж ярьдаг, сонсож сурдаг, хүрэлцэн мэдрэмжээр сурдаг. Олон дахин давтаад байсан үгийг нөө гэж сурталчиж байгаа. Түүнээс ч тэр хэлээр яриад байгаа юм ш. Орчинд нь эцэг эхчүүдээс нь та англи хэлтэй юу гэхээр үгүй гэж байгаа. Та хүүхд чинь англи хэлний цэцэрлэгт явдаг гэхээр үгүй гэж байгаа. Тэгээд Монгол оронд амьдарч байгаа юм чинь ерөөсөө монгол хэл дээр сурна. Тэгэхээр аль болох одоо монгол хэлний ном уншуулах, үгийн нөөцийг нэмэгдүүлэх, ялангуяа өгүүлэх эрхтний бүтэц буюу өгүүлэх эрхтнийг зөв байлгах хэрэгтэй байгаа. За би энэ номон дээр нөгөө патентаа авсан байгаа. Монгол 33% байдаг. NG2 2 дуудлагатай. За 35% хэрхэн дуудах, яаж хилэгдэх, уруул нь ямар байх, хэл нь ямар байх талаар ном гаргацсан. Тэгээд саяхан би нэг аутизм гэдэг талаар их байгаад байгаа сонсноо. Сонссон. Тийм аутизмтай хөнгөн хэлбэрийн аутизмтай хүүхдээ хилцслийн хичээл орж исэн. Тэгээ удахгүй сургуульд орох хүүхдээсэн л да. Тэгээд би энэ уруул зөв хилэгдээд эхлэхээр л хүүхдийн хэл зөв байрлалаа олоод эхэлдэг. Тэгээ уруулын зөв байдал дээр их анхаарч ажилласан л да. Тэгээд энэ уруул зөв байхаар хэл зөв байгаад байдаг. Ер нь уруул бол инээмсэглэх, цорваах, жимих, хаах гол хөдөлгөөн. За тэр хөдөлгөөнөө уруулын гийгүүлэгч буюу уруулын эгшиг буюу цорваах гийгүүлэгчийг уруулаа хомч хилээд байдаг. Тэгэхээр өө биш өө ч юм уу давхар өөр дуудлага гарч ирээд байдаг. Тэгсэн чинь энийг тогтооцсон байсан чинь үсгээ тогтоодгүй нөгөө хөвгт чинь ээж нь үсгээ тогтоохгүй байна гэдгсэн чинь би яг энэ дуудлагыг үсгтэй ингээд хамт хийцэн байсан чинь тэр хөвгт нөгөө үсгээ олохын тулд тэр үсгтэй уруулыг сонгоод сэргэлэн байгаа сэргэлэн хөвгт тэгсээр явсараад нөгөө үсгээ тогтооцсон. Тэгэхээр би их баярлсан. Ер нь их буруу юм хийгээгүй юм байна. Ер нь 40 жилийн хугацаанд л би хэл шинжиллийн хүн биш, хэл зүйч, хэл засалч хүн. Өөрөөр хэлбэл хэлний хөдөлгөөн, уруулын хөдөлгөөн, өгүүлэх хэрэгтний бүтцийн буруу баашил хөдөлгөөн засалж гэж хэлж болохоор. Тэгэхээр зэрэг энэ маань хэрвээ хүүхдүүд маань уруулаа хэлээ зөв байрлуулад байх юм бол авиан дуудлага цэвэр болно. Авиан дуудлага цэвэр байх юм бол Монгол үгээ зөв хэлнэ. Монгол үгээ зөв хэлэх юм бол дууныхаа өнгө, нүүрний хувирал, мэдрэмж гэсэн тэрийгэ тохируулж байгаа юм бол бид нар нөгөө яруу тод сайхан хэлээрээ ярьж чаддаг. Бид нар тэр хэлээрээ бахархдаг болох нэ. Бид нар ер нь хэлний мэдлэгийг гүнзгийрүүлэхэд бага насны хүүхдээ ч юм уу, бид нар ч юм уу унших, бичих, ярих эднэрийн алийг нь илүү хийж байж бидний их хэлний мэдлэг илүү сайжирч бид нар их хэлнийхаа дархлааг авч үлдэх вэ? Бич энэ бол хэлийг бол ам ба бичгийн хэл гэж хуваадаг. Ам яриаг бол бид нар өгүүлэх хэрэгтний тусгай дасгалуудыг хийнэ. За одоо энэ гадуур ингээд хэл заслаар боловсрлоор энэ хэл засал хэлээрээ хөгжүүлэх сургалт гэдэг чинь өөр юм байгаа да. Тэгэхээр хэл заслын янз бүрийн сургалтууд их байгаад байна. За энэ хэл заслын сургалтуудыг ямар хүмүүс удирдах байна гэхээр миний мэрэгжлийн хүмүүс Монголд дархан цаазтай гэдэг шиг ховорцсон ийм ахмад насны хүмүүс байгаа. Тэгээ аль болох баг энэгээр төвүүд нээж ажилладаг маш цөөхөн. Гол төлөв соёл урлагийн их сургуулийн оюутнууд, багш нар хэл заслын төвүүд нээгээд хэл засалчид бэлтгээд байгаа. Монгол улсад энэ бодлого алдагдсан. Хэл заслын шинжилгээ ухаан бол Монгол улсад маш залуу. Тэгээд одоо бидний үеийнхэн болцсон энэ талаар би ажиллаж байхдаа Чиаманд одоо ч гэсэн энэ бүхэл бүтэн ийм хэл заслын мэргэжлийн ном гаргачаад хэл заслын тэр хэл
шинжлэх хүн хэрнээс тэр Монголын 35 авийг ингэж дуудана, ингэж хэлнэ гэдгийг зургаар, юугаар проплен ингээд үзүүлээд энийг хийхэд бол маш нарийн юм бэлээ. Ингээд гаргацсан байхад энийг бас төр засаг маань ингээд дэмжээд хувлаад өгвөл их зүгээр байгаа. Тэгээд боловсролын салбарт ер нь хамгийн түрүүнд багш нар энэ хил заслын хичээлийг тодорхой хэмжээнд эзэмшиж тэгээд цаашлаад шарнартаа зааж өгөх ёстой гэж ойлгож болох бол. Яг үнэ. Ялангуяа ерөөсө бүх багш нар энэ авиан зөв дуудлагыг энэ хилцлийн мэдгэдэггүй би болдог бол бүх багш нарт энэ авиан зөв дуудлагыг хэлж өгмөр санагдаад байгаа. Тэгээ би маш их танаа телевиз, танаа хамт олонд талархснаа илэрхийлье. Олон улсын болоод Монголын багш нарын баярын яг энэ цаг мөчид үндэсний өв соёл болсон ихлэ хамгаалах гэж өнөөдөр миний байр суурийг танаа байр суурь нэвтрүүлгээр энэ парламент телевизэд орж байгаадаа би их бахархаж бас их баярлаж та нарт ажил амьдрал чинь хамгийн сайн сайхан бүхнийг хүсье баярлаа гэж мэрэгжил нэгт нөхдийнхөө өмнөөс хэлмээр байна. Тэгээд Монгол улсад ерөөсөө энэ хилцэлч гэдэг мэрэгжлийг хоёр оронд бэлтгэсэн байдгийг. Оросд, Унгарт. За Унгарт бэлтгэсэн хүмүүс нь сонсголын болоод дүлий хүмүүсийг Оросд төгссөн нь болохоор энгийн бүх насны хүмүүсийн хилцэлчд байгаа. Хоёлаа дараагийн дэд сэдв рүүгээ шилжиж хэл ярианы хөгжил ба түүний бүтцийн талаар яри таны хувьд хүртэл яг энэ хэл засалчаар мэрэгсэн хүн шүү дээ. Ер нь бид нар одоо эхлээд л хүүхдүүд хэлд орохдоо ир үсэг хэлэхдээ хэлж чаддаггүй. Манай гэрт ч гэсэн тийм манай хүүч гэсэн ир үсэг хэлийг хэлж чаддаггүй ч юм уу. Өнөөл бидний нөгөө YouTube үзүүлдэг хэлний дархлаагаа сулруулж байгаа нэг хэлбэрийн нэг баг. Та тэгэхээр яг өөрийнхөө мэрэгжлийн үүднээс тайлбарлаад ярихгүй юу? За баярлалаа. Тэгэхээр ерөөсө хэл ярианы сургалт, хэл заслын сургалтыг мөн хэл шинжил гэдэг гурван өөр ойлголтыг олон нийтэд зөв ойлгуулах шаардлагатай байгаа. Энэ бол энэ ойлголтыг өгж байгаа телевиз анхны телевиз танаа телевиз гэж би үзэж байна. Яагаад гэвэл бусад телевизээр ярьдаг. Гэхдээ зөвхөн эсвэл хэл шинжлэлийн ярьдаг, эсвэл хэл засалчийг оруулдаг. Ингээд салангад байдаг. Гурвуулыг ингээд хамсруулаад ингээд ярьж байгаа телевиз анхны телевиз. Тэгэхээр би танаа телевизэд маш их баярлж байна. Яагаад гэвэл Монгол үндэсний өв соёл болсон нүгсэн үндэсний байгууллагад бүрдэгдсэн энэ өв соёлоо хамгаалж яаж энэ улс орн маань оршин тогтно. Тэгээд залуус маань одоо бүр бага балчир наснаас нь энийг хамгаалахын тулд бид нар энэ сэдвээр толгомцсон асуудлаар ярих хэрэгтэй байгаа. За мэрэгжлийн хүний хувьд энэ юунд энэ зургийг өгөх бах өгүүлэх хэрэгтний бүтэц зохион байгуулалт гэдэг юм юу юм бэ гэдгийг товчхон тайлбарлаж байна. За эхлээд энэ ам хөндийн хэсэг нэгдүгээрт нь ам хөндийн хэсэг. За хоёрдугаарт нь дууны хөвч, дуу хуулаа цуурайтаж дуу гаргах хэсэг. Хамгийн 3 дугаар хэсэг нь бол амьсгалын тогтолцооны хэсэг гэсэн 3 хэсэг байдаг. Өөрөөр хэлбэл хүн ярихын тулд хэлний авиа гаргахын тулд тархинд мэдээлэл очино. Тэр тархинд боловсрогдсон мэдээлэл хамар ам, уушиг энэний тогтолцоогоор авиа болж, үг болж өгүүлбэр болж гарна. Хэрвээ бид нар амьсгалаа зөв авах юм бол бидний яриа гацхгүй сайхан яригдах байна. За нэгдүгээрт. За хоёрдугаарт авиан түрүүн ир авиаг боруудаад байна гэсэн. Түрүүн би ярьж байгаад орхисон. Энэ номон дээр болохоор зэрэг тэр авиаг зөв дуудах югвар уншуулаад ингээд хий. Тэр авиг зөв дуудлах дасгал байгаа. Энэ дээр ил авиных удахгүй ир авиных гарга. Энэ 8 авиг л Монгол хүүхдүүд, Монгол залуус, Монгол хүмүүс буруудуудад байдаг голцоо. Энэ зөв болчих юм бол ер нь бидний яриа их гоё болно. За тэгээд энэ түүнээс биш энэ хэлцлийн төвүүд дээр байгаа зүгээр энэ сэтгүүлчд урлагийнхан ам хамраа ингээ морилгаад янз бүрийн нүүрний булчин, уруулын булчин, нүүрэнд ирээсэн
булчин байдаг гэж байгаа. Тэгэхээр биднэрийнх болохоор зөвхөн уруул орчмын булчин залгиур энэ хоолой энэ амьсгалын тогтолцоог зөв байлгаж иж хүн зөв ярих нь тэгэхээр эр авийг зөв хэлж чадахгүй байгаа хүүхэд зөвхөн эр авины дасгал яг хийн. За хамгийн энгийн арга болохоор зэрэг юу байх вэ гэхээр боцолсон усыг амдаа игээд хоолойгоо зайлуулах цацруулах хилний урдлын чичиргээг хөдөлгөж байгаа. Хоёр дахь нь гарынхаа хуруугаар хилний үзүүрээ чичрүүлэх. Ийм энгийн аргууд байж болно. Тэгээд хамгийн наацхан амьсгалын дасгал хийн. Тэгээд 7 хөгшгөл зөв дуудаад эхлэх юм бол байшингийн суур шиг ерөнхийдөө дуудлах зөв болчдөг. Тэгээд та нар ч гэсэн одоо нэвтрүүлэгч болохын тулд эхлээд их шигүүдийг зөв хэлээрэй гээл тиймэрхүү дасгалууд хийлэгдэх байх. Тийм гэж бодож байна. Хил заслын эмчилгээ ер нь хэр хугацаанд үр дүнгээ өгдөг юм болоо таны хувьд одоо хүүхдтэй ажилладаг хүний хувьд ер нь ямар хугацаа зарцуулдаг вэ? Хүмүүс ингэж боддог. За ер нь хилцлийн сургалт бол 20 минут явдаг. Шинжлэх ухааныхаа үүднээс бол 20 минут явагддаг. Заавал ганцаарчлсан явагдах ёстой. Яагаад гэвэл тухайн эр авийг хэлж чадахгүй байлаа л гэхэд хүүхдүүрийн хувийн онцлог өөр. Эр авийг 16 янзаар буруу хэлдэг. Тэгэхээр одоо төвүүд дээр 15 хүүхд суулгачаад нэг суудлал гарлаа гэд 15 хүүхдэд зүгээр тэр нүүрний булчин хөгжүүлэх, нүүрний булчин суллах дасгал хийлгэчихэл хэл зөвшрүүлэх үг хэлүүлээл тэгээд хилцлээ хичээл. Тийм биш юм аа. Яг тухайн хүүхдийн хувийн онцлог тохиорсон хувь хүүхдэд нэгдүгürt явуулна. Энэ 20 минутаас илүү байхгүй. Яагаад гэвэл тэр дасгалыг хийгээд үзээрэй. Ирүү амт шилдэг. Бид нар удаан ярахад хүртэл чиглэдэг, тийм ээ. Хил засалч гэдэг мэрэгжил ер нь маш цөөхөн байдаг гэж байна шүү дээ. Энэ мэрэгжлийг ер нь олон болгохын тулд энэ их хэлний ариун тансаг байдалд бид нар эргээр зөвөр нөлөөлөхийн тулд хил засалт мэрэгжлийг ер нь олшруулахын тулд юу хийх ёстой юм бэ? За баярлалаа. Энд бол төрийн бодлого хэрэгтэй байгаа. За төрийн бодлого байхгүйгээс болоод хувийн хвшлийн зарим хувийн тэр нь сайн тал байгаа. Яагаад гэвэл тэд нар ингээд сургалтад яваад хил засалж бэлтгэн гэдэг. Би жишээлбэл хил засалчаас айдаг тэр байтугай би өөрөө Монгол улсын нийслэлийн боловсролын газар энэ мэрэгжлийн талаар бодлогын төвшөнд ажиллаж исэн хүн. Төрийн төвшөнд ажиллаж исэн хүн Монгол улсад хил засалч нар бол маш цөөхөн 10-20хан байдаг. Одоо бол ер нь гарын хуруунд багтааргүй цөөхөн байгаа. Тэгээ ихэнх нь ажилтгүй гэж би түрүүн хэлсэн. Тэгэхээр зэрэг энийг төрийн анхааралтай аваад энэ хилцэл заавал нэг эмгэг согтой, заавал хэлний бэрхшээлтэй хүмүүс энэ хилцэлд хамрагдах юм биш ээ. Ерөөсөө урлагийнхан өөрийн чинь авиан дуудлага зөв байж байгаа. Дууныхаа өнгийг сайхан тохируулад нүүрний имиж, нүүрний төрх сэтгэл хөдлөл мэдрэмжээ зөв байлгах юм бол хүний амьдралд ажилд хувийн амьдралд хүртэл маш их нөлөөтэй байдаг. Хүн зөөлөн яриад байгаа гоё намдуу хоолойтой гоё өнөө өдөөс хүн хашгичаад байж чаддгаа тийм ээ. Тэгэхээр саяхан нэвтрүүлэг үзэж хахад сэтгэл зүйчээс асуугаад исэн ингээд гэр дотор хамт олон дотор их ууртай хүн байхад хэцүү тэр хүнтэй яаж харьцах вэ? Би бодчихсон урдаас нэг инээмсгэл юу ч ирсэн дугаа сонс өөрөө чанга хашгичаад байгаа урдаас нь аяархан ярьж хилээд өгөөсэй. Ерөөсөө өөрөө бас нэг арга нь зүгээр тэр хүнтэй ойртолцоо байхгүй байх. Энэ цогтой харгаж бас онц биш. Яагаад гэвэл зайлшгүй тэр харилцаанд орно. Харилцаанд орохоос энийг урьдчилан сэргийлэхийн дунд намуухан яриад нэг удаа ойлгохгүй 2 3 дахь удаа энэ хүн дараа нь бодно шүү. Энэ намдуу яриадс. За би дууга намсах юм байна. Тайвширсан үед нь ярих жишээ нь. Тэгэхээр харилцаа гэдэг маш чухал. Манай Монгол улсад би харилцаа их алдагдаад байгаа. Тийм учраас энэ зөв дуудлага, зөв харилцааг бүх шатанд ингээ хэрэгжүүлээд ялангуяа энэ цэцэрлэгийн насны хүүхдүүдэд би тэтгэврт гарчаад цэцэрлэгийн насны хүүхдүүдэд хилцлийн хичээл өргөдөж очиж заасан.
Тэгсэн чинь маш их үгийн нөөц бага байсан. За энэ ис савэ гэхэд үгийн хаан ихэн дунд адагт гэдгийг хаан байна гэж хэлүүлэхийн тулд хэлж чадахгүйсэн. Тэгэхээр би арай үгийн ихэн дунд адагт гэдэг үгээ мэдэхгүй байгаа юм биш үсттэй гэж бодоод тэрийг тодорхойлсон чинь мэдэхгүйсэн. Бүр аргаа ядаад хүүхдүүдийг уралдуулж гүйлгэж хагаад албаар урд нь дунд нь хойно суугаа туяа урд долмаа дунд нь хамгийн сүүлд адагт нь бат ирлээч гэдэг юм уу. Тэгэж бүр бодтоор байн ойлгуулсан. Бас нэг жимснүүдийн нэрийг мэдэхгүйсэн. Тэгэхээр бүр гайхад яагаад жимснүүдийн мэддгүү болоо энэ хэлж чадахгүй байх уу мэдэхгүй байх уу гэд жимсийг бодтоор аваад үзүүлээд амсуулж үзүүлсэн чинь тухайн жимсийг бас идэж үзээгүй байсан толботой байсан шүү. Тэгэхээр зэрэг ерөөсөө үгийн нөөц, үгийн баялаг хомсдноор гэдэг маань бид нар хэтэрхий их тэр техник технологийн орчинд байна. Өвөө эмээтэй хүүхдүүд бол нөгөө хүүхдтэйгээ уйдсан өвөө эмэж яриад энэ үлгэр ярина, ном ярьж өгнө, маш их хэлний яриа баялаг сайтай энэ нэг том хүн шиг л тоодоогоод байдаг гэдэг чинь тэр байгаад байгаа. Энэхүү бидний урилгыг хүлээн авч манай студид ирж ярилцсанд баярлалаа. За энэ удаагийн бид байр суурь ярилцлагын нэвтрүүлгээр их хэлний дархлаа ба соёл гэдэг сэдвээр ярилцлаа. Манай энэ удаагийн нэвтрүүлэгт боловсрол судлалын магистр, Монгол Улсын зөвлөх хэл засалч багш Энхтвээ оролцлоо. За баярлалаа.